За сайн уу. Тэхэн царай байж штэ тий. Хоёр чистэн супер хурдтай хүмүүс. Ядчих нэг айгу хурдтай нөгөө ингээд санаа нэгдээд гарын юу аа гэсэн хүмүүс барьж байгаа бүр айгу тий. Тий штэ хэнийг хаанаас авах вэ? Хүрээгээ хатаа ингэж. За сайн байна уу? За За даваатайгаа өнөөдөр бас ингээд аль бие усаар танилцлаа. Зөндөө олон сонсч ирсэн л тоо. Даваа гэл. Тэгээд өөрийгөө бас ингээд давчгаан өөрхөн гоё намтар түүхийг бас танилцуулаач те. Бэрч гарч байна. Наваг авир мэдийн даваат сэрэн гэдэг 1983 онд Улаанбаатар хотод төрсэн. Тэгээ эцэг ихээс гуруулаа. Эгчтэйгээ нэг эмэгтэй дүүтэйгээ хамт 10 жил нисгэд нисгийн 7 дугаар сургуулийг төгссөн. Эрх зүйч мэргэжилтэй. Тэгээ одоо цагдаагийн байгууллагад ажилладаг. Даваа нисгийн сургууль 1-10 хүртэл байсан уу? Тэгээ 1-10 хүртэл тий. 1-10 хүртэл байсан. 10 бэд ийсэн тий. 10 бэд байсан. Одоо онц сурдаг мордог байсан гэж одоо хүн амт үзэхгүй л гэдэг. Үтчтэй. Гэтэ нэг манай 10 жилд хин Гүндгмаа гэж багш байсан та нар санаж байна уу? Санж Гүндгмаа багш чинь нөгөө нэг хүүхдүүдийг аягүй одоо мөштэй муу Отгонбаатар ээж. Тий? Отгонбаатар. Оо яг тийш Отгонбаатар ээж. Тэгээд одоо тэр 10 жилийн бага ангийн багш нар чинь хүүхдийг аягүй нөгөө нэг тэр нэг яг нөгөө нэг үндэстэй гэдэг юм аягүй зөв тодорхойлдсон шүү дээ. Тэгээд одоо тэр нөгөө бид нарыг 10 жилд байхад нэг хувийн эрг хөтлөгддөг байсан шүү дээ. Хувийн эргэнд та нар өөрснийхөө хувийн эргэрийг уншиж ирсэн үү? Уншиж ирсэн. Тэг яг би яг тэрийг уншаал багш нар болстой хүүхдүүдийг ингэж олон хүүхд гэхгүйгээр яг хүүхдийнхаа талаар аягүй зөв тодорхойлт юм байна гэж харж байна. Наваг тухайд нөгөө Гүндгмаа багш ч нөгөө сайн ч гэхгүй муу ч гэхгүй тэгтээ хүүхдүүдийн үлгэр жишээ мишээ гэж тэгж мэж ярьдаг байсан шүү дээ. Ийм юмараа үлгэр жишээ, тийм юмараа үлгэр жишээ гэж. Таны ангийн багш байсан тий. Ангийн багш байсан тий, ангийн багш байсан. Даваа хэр спортлог байсан бэ? Гэхдээ яг хөө тэгэл нөгөө нэг бусдын жишгээр шүү дээ. Тэгэл нөгөө байрныхаа гадна шийдэн дээр сакс тоглодог. Тэгэл найзуудтайгаа тэгэл энэ тэнд тэндрээс нэг тийм амар юу яаж маач спорт нэг амар тэгж хөөж мөж явахгүй зүгээр л нөгөө нэг 10 жилийнхаа юугаараа л тоглож мөглөө явдаг байсан. Одоо бодоход манай нөгөө 7 дугаар сургуулийн багш нар аягүй нөгөө нэг чадвартай багш нар байсан байхгүй тий. Суур аягүй сайн тавьж өгчээсэн. Эсвэл мундаг багш нар байсан байгаа байхгүй. Ялангуяа тэр Батболт багш аягүй мундаг багш байсан шүү дээ. Тэр Батболт багштай чинь би нөгөө сүүлд Батболт багш чинь Доронтын юм байл шүү дээ тий. Тийм тэгээд бас нэг би чинь бас нэг Доронт аймагтай бас нэг сүүлийн үед нэг жоохон холбогдчихтий. Тэгсэн чинь Баян дунгийнх юм байл шүү дээ тий. Тэгээд яг тэр нөгөө нэг 10 жил уулзалт тэгээд дүү мань хүч өөрөө бас нэг жоохон шүлэг мүлэг бичдэг юм байл шүү дээ тий. Тийм. Гой шүлгэж. Тийм гой шүлгэж тийм. Нэг 10 жилд нэг жоохон угаасаа л хүүхд юм чинь сахилахгүй тал тий. Тэгээ нэг хичээл мичээлээ таслаад юу яагаал нэг парк орж тоглож явж байгаа л нэг тэр 220 гэдэг шүү дээ. Одоо тэр нэг шаацангийн 220 мөрөд тэдний нэг баахан нөхдөд бариулж мариулаад малгай толгоогоо дээрэмдүүлээл нэг тийм юм болж ирсэн. Тэгэхэд ч бид нар яг долоолоо явж ирсэн байхгүй. Тэгэд яг тэр нөгөө мангасын аамны хажууд байжсэн чинь ингээд тал талаас бүрхэл баахан нөхдүүд гарч ирэл. Та нар дортхын долоо явж байгаа учраас бид нар та нарыг юу яаж ийна гэл тий барьж ийна гэл. Нөгөө биднийг явуулахдаа нөгөө бүгдийг ингээд нөгөө доошод нөгөө бүхэлгэж жагаад бүкс рүү амбардаа явуулчихсан. Тэг яг наваг амбарт гэдэг би эргээд харсан чаа. За энийг яах юм. Хөрхөн батсан байна гэл. Тэгээ явуулчихжээ. Царайны бид нар аврагдсан байх тий. Тийм байна. Тэгэл бас царайлаг байсан байх магадлалтай. Одоо нэг ингэ нүд мүд хамар мамрыг харахлаа. Юу марцтай гэрээ. Би ч чагчиж ийсэн.
Аян багийн гисчаараа гэж. Зүгээр нэрээ хэлсэн шүү. За тийм хэсгийг Батгүй хүмүүс хасчаарай. ингэж байна шүү. Уул нь өнөөдөр яг Батгүйг уулна дуудсан юм а тий. Тийм шүү дээ. Тэг өөрөө ирэхгүй үнэл муулдсан шүү дээ ер нь Батгүй. Батгүй тэгээд хамгийн амар тэгж яриадсан тий. Даваагийн талаар ямар ч дурсамж байхгүй шүү дээ. Амар уйтгартаач тэгж ярьжсэн. Миний талаар л яриад харна би гахаад. Тэгээд доор нь би коммент бичдэг юм гэж бодож байсан. Өөр хүн Бүр ярьж сэдв байхгүй тий. дурсамжтай хүн амьтны талаар юм яриач. Яагаад миний талаар яриад байгаа юм бэ? Их нэртэйгээ яаж танилцчихсан? Их нэртэйгээ би ч айгу сонин танилцсан шүү дээ. Би нөгөө ховд руу нөгөө анх томилогдож очсон. Тэгээд чод нэг 2 3 хонж жоод бид нар нөгөө нэг шинж чад томилогдож би нөгөө анх мөрдөн байцагчаар томилогдчихсан. Тэгээд нэг жижүүрт гараад нэг айлын гэрээс мөнгө аягаалдагдсан гэдэг дуудлага ирдэг байхгүй. Тэгээд очиж ажиллаа хийчихэл. Тэгээд тэр нь 6 сард болоод өнгөрчихөж байгаа. Тэгээ 10 сард би нэг хүүхэнтэй танилцаад тэгээ нэг ганц нэг уулзч муулзчаад нэг орой гэрт нь очдог байхгүй. Тэгсэн чинь нөгөө шүүрэг гэдэг нэг кино байдаг шүү дээ. Тийм. Нөгөө хамт хичээлээ тавтаад гэдэг тийм. Яг тэр шиг би Ханаалцсан. тий. Тэгээ би нөгөө ихнэрээс тэгдэг баг. Би таад өмнө нэг ирж исэн юм шиг байна гэд. Тэгсэн чинь маа ихнэр тэгдэг баг. Чи маад нэг аяга алдагдаад дуудлага өгөөд чи ирж исэн шүү дээ гэд. Тий хамгийн анхны Тийм үү. ховдод очиод ажиллахдаа хамгийн анхны дуудлагаар би ихнэрийн дэ санаанд очиод тэгээд дараа нь танилцсан. Тэгэл ганцаараа очиод гуруулаа болоо ирсэн дээ. Бидний ортой байсан юм. Шумууртайгаа задлаа. Тэгээд нэр ганцаар ханцах зүгээр шүү дээ. Тэгээд хамгийн гол тэр мөнгө аягаа чи олж өгсөн үү? Мөнгө аягаа юу? Мөнгө аягаа тэгээд тухайд олж өгөөгүй. Мэргэжлийн ур чадвар татсан. Тэгээ манай хадмууд наваг тэгдэж штэ. Манай Мөнгө аяга өртөө биш үү одоо? мөнгө аяг жавчиж орж ирсэн бүрхэн гэж штэ. Авчирч аа. Алга болгож орж ирсэн юм шиг. Жавчиж тий. Нэг аяг алдагдаал дээшээ харсан сая алдагдаал тий. Тэгээд Тэгэл хөрөн нь ороод ирсэн биш тэрний юугаар тий. тэгж Тэр ямар буянтай болгаач вэ гэж. Тэ хөрний тэр авшид өрчдөг. Тэр нь хулгай хийсэн юм уу? Анхнаасаа зөөлөө тий. Тий эхнэр нэрээ бас тий албаар дараа Тэр нь одоо бодоодсэн чинь тэр холбогдогч. Ер нь хулгай хийгээгүй шүү гэ. тий. Бас нэг тийм бас байсан байх магадaltaй л мэн тий. Одоогийн өндөрлөгөөс харахад Одоо батгадаа. тий. Ер нь ихнэр аль хэдийн харчаа зохион байгуулсан юм Зохион байгуулалттай юм байсан биш үү даваа. Би ч дандаа нэг зохион байгуулалттай юмд л орчоод байдаг. Уунаад гэхдээ сүүлийн үед би юусэн хамт ерөөсөө уугаагүй тий. Тий. Даваагаас нэг адуу аваад тэгээд тэр юунд цагаан ууад нэг Бадамхай ах дээр очтий тий. Тий. Энэ Бадамхай ах энэ хоёр амар уу. Би бол давааг тэгж амар уу нэлээ их уудаг гэж юусэн бодоо. Чи цагаан ууад гэсэн чинь амар уу. Амар уудаг гэж ярьж мэрч одоо ямар ч. Юу гэхээр таа гэж Тий заавал уусын эзэм гоё оруулах. ярьж байгаа ухсан. Яг тэр яриад ийцээ зориг нь. Би айгүй гоё гэгээлэг юм ярих гэж байгаа юм байна. Чи давааг Яаж хийж байгаа- 10 жилээр л бодоод иддэгсэн байхгүй. Наа чи мангар царайлыг ийм амар Яаж хийж байгаа- хуцалдаг. Амар гоо цэвэрх юм ба бүх хуцалдсан амар индүүдэлтэй баг хүчийлэгдэг юм уу гэж боддог гэсэн. Нэр Батгүйтээр нэг хойно нэг гэр оролт нэг шийдэн дээр очиж тоглож байдаг байхгүй. Батгүй тухайд одоо маш нөгөө шар шижрээ мэжрэл байсан баг. Тэгж жаал бид нар нөгөө машин явсараад нөгөө нэг гэр ороолын ингээд нөгөө шийдний доотлол мотлж ингээд нэг сул шороо болчихдээ шүү дээ. Тэгээд тоглож жагаад ингээд бид нар ингээд гутлаа харсан чинь миний гутал баг юг байсан шүү дээ. Шороог байсан шүү дээ. Тэр яасан гэсэн үг юм. Тийм болтол өнгөлөө хийсэн гэсэн үг. За одоо нөгөө нэг жоохон явцын нэг арчилгаа аягүй сайн байсан баг. Төгч байсан гэж юм тий. Тэгэл Даг л шүү дээ. тэгэл Батгүй гайхаал алмарч ирсэн. санаж на батгүй. Юу? Тэр яг саяхан өчигдөр уржигддах юм шиг л бодогдож байна да. Батгүйн гутал ямар байсан бэ? Гэж байгаа алцсан гэсэн үг.
Батгүй гутлаа хараад жоохоо тийм нулимс жоохон цэглэгнээд байсан. Даваагийн аав чи нисхийн хүмүүс байсан тийм. Нисхийн хүмүүс. Тийм манайх 1986 онд нисгэд нүүж ирсэн. Аав чи нөгөө хилийн цэргийн хүн байдیں۔ Тэгээд нөгөө нисгийн цэргийн ангид ажиллаж агаад ангийн орлогч дарга марга хийжсэн бас дэвтэрдээ цолтой хүн байт. Даавынхаа бас нөгөө тухайд хэрэгжилжсэн цолон болон дээр хүртсэн л явж байна. Ундаг биш үү тий? Тэгээ намайг бас нөгөө сургууль төгсөөл ховд руу томилогдож байгаа. Аав чи ер нь усын 100 сумын гаралтай хүн байхгүй аав чир. За. Тэгээд нөгөө увсад нөгөө цэргийн анги мэн тухайд байдгүй ховдын болгон руу явж цэргийн албан татагддаг байсан юм л. Тэгээ би сургуулаа төгсөөд бас яг ховд руу томилогдчихсэн. Би нөгөө биднээс нөгөө нэг төгсгöd санал авдээ. Тэгээ би Төв аймаг Говь Сүмбэр хинтийн мэнтичлүү ингээд нэг юм жоохон төвөр өгцөнсэн байхгүй. Тэгээд яг нөгөө тушаал уншсан чинь Ховд аймгийн цагдаагийн газар гэл. Тэгэл нүүд ингээд бишээ доош ингээд юу вэ гэж бодлоо. Тэгээ газрын зурган дээрээс харсан чинь 1500 км зайтай. Тэгээ аавс очоод асуужсэн. Би ингээд ховд руу томилогдчихлоо гэдэг. Тэгсэн чинь манай өвөө увсаас ховдын болгон руу цэргийн албан татагдчихсан. Аав бас увсаас ховдын болгон руу татагдчихсан. Би бас ховд руу томилогдсон байдаг. Тэгээ 3 үеэр ховдоос ажил амьдралынхаа гарааг эхэлсэн түүхтэй. Увс ч н 3 халах сумтай 100 ангаа өндөр ангаа цагаан ярих ингээд тэрний нэг нь багхгүй. Халах сум. Тэр адуун хатлаар даваа гоё яриач өв залгамжилж ирсэн гоё адуун сүргээ одоо бас ингээд даваа явж байгаа гэсэн гоё түүгээс хуваалцаач тий. Тэ юу би ч угаасаа л нөгөө багасаа л хотод өссөн боловч нөгөө бидний үед чинь нэг зуныхаа амралтаар ингээл нөгөө өвөө эмэргөө явдаг тий. Тэгэд намайг угаасаа би ч бас нөгөө хөдөөтэй холбогдох нэг шалтгаан байдаг байхгүй. Маа аавчээр хоёулаа оюутан байж байхдаа намайг гаргацсан. Игчвтэй хэрэг яатсан. Тэгээд нөгөө игч арай надаас нэг 2 игч болохоор арай бас нэг жоохон бие даацсан. Би арай жижигхэн байсан. Тэгээд тухайн үед нөгөө 2 жижигхэн хүүхэд бас нэг харж хандаж мандах бас нэг оюутан хүмүүст ч бас нэг жоохон тийм шүү дээ тий. Харж байгаа өнөрөө нь харуулахаар өөр тийш харж байгаа. Тэгээд тэгээ намайг нөгөө баг байхад эмээ үүдээр авч идэгцэн. Тэгэл би ч нөгөө багасаа бас нэг жоохон хөдөөний амьдралын талаар ойлголттой болсон. Тэгээ маа аав ч нөгөө хилийн зэрэгт ажиллаж агаад бас л 40 мөчөдтэй тэтгэвртэй суугаад тэгээ бас Төв аймгийн сэргэлэнд бас нөгөө аавынхаа ах дээрээс бас нөгөө өөрийнхөө үндсэн адууны юуг авчираад танаа аав чинь бүр уламжилж ирсэн адуунаас авсан юм шүү дээ. Тий. Манай аавын ах чаа нөгөө хөдөө малчин байсан. Тэгээ тэндээсээ нөгөө адуу мадуу тастаж авчираад тэгээ малж жагаад надад үлдээсэн байдаг хөөхгүй. Тэгээ би одоо болтол тэр нөгөө аавынхаа адууны цусыг тасдахгүй ингээл ямар нэгэн байдлаар ингээл ажил завгүй ч гэсэн тэгэл ингээл байлга тэр нь болов. Нөгөө адуу чинь ямар сүргээр нь яадаг вүлээ? Хідэн азаргаар. Азаргаар адуутай вэ өөрөө? Хідэн азаргаар адуутай байна. Нууц биш бол. Нэг 2 азаргаар адуу л байгаа. За. Тэр 2 азаргийнхын тухай асуувал амар хурдан азаргнууд байгаа. Хурдтай юм уу те? Тэрнээс чи азарга авна гэж байх уу? Болно ш надад зөндөөл нөгөө адуу азарганы эр төлөвд байна ш. Наадамд юу яснаа? Наа нөгөө ховдод байхад манай аав энэ баганга наадамд морь уяад бас нэг шүтлэн өрөө мөрөө уяад 12-3-аар такулж мөхгүүлээ. Тэрний өргөмжлөл ш 10-аар ч үлээ. За. Тийм. Одоо сойвол бол нэг одоо наадам одоо улсын наадамд орчих юм биш үү? Тэгээ ер нь бол цаашдаа ер нь бол аавынхаа нөгөө очиг газар хүүн очдог гэдэг шүү дээ. Тэгээд нэг бас нэг нөгөө адуун сүргэнд байгаа юм чаа. Бас нэг улсын наадамдаа тийм үеж үзье хурдлуулъя гэсэн бодол байдаг л та. Тийм шүү дээ. Наад чинь бас гоё юм тийм. Манай даваа чинь нөгөө 2 хул азаргатай. Жижиг хул азарга нь бол одоо энэ яг тэрний эцэг нь үлээ тий. Мангар хурдан азарга. Тэгээ нөгөө ганган цавдар гэдэг энэ Дорноговын наадамд 2 айрагдаад нэг айрагдаж нэг төрүүлээд говийн бүсийн хотгтын урдад бас айрагдсан нэг азарганы төлөв.
Одоо тэрний төлөвд нь одоо ч гэсэндээ бас амар хурдан байна шүү дээ. Тэгээ тэрний охин төлөвдөөс гарсан төлөвд нь одоо ингээл энэ улсын чанартай бүсийн наадмуудад аюулсан хурдталж байгаа. Аль тэр голын хэрэг дагуу байсан гол шүү. Тэгээ нэг азраг нь бас Английн ирлээ зазраг байдаг. Тэгээ том хол гэдэг байгаа тий. Тэрний чинь ер нь эцэг мэцгэн хэр амжилттай байсан. Тэр юу штэ. Японд авчихсан байна гэлээ. Тэр чинь уралдаж байсан англи азраг штэ. Японд мундаг байсан. Японд мундаг байсан. Таа бол тийм. Тухайд нөгөө аавын над өгчсэн адуунаас үлдсэн гүүнүүдээс гарсан одоо яг нөгөө охин төлөвд нэх юм уу надад бас нэлээд байдаг л та. Тэгээ яг одоо ингээд харж марж байгаа гоё л үт тэгээ. Манай аав чинь бас одоо бас нөгөө өнгөрөөд бас 10-аад жил болчих. Тэгэл хаяа нэг ингээд нэг аавынхаа талаар бодох ч юм уу дуусч мөрсгöd. Бас нэг хэдэ нөгөө малж исэн адууных нь үр төлөвд нь ингээд байж махаар бас нэг жоохон бас нэг сэтгэлд нэг жоохон үеиг л байт. Адуун дээр очиход аавынхаа тухайд бас дурсам сэргий шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээ маа даваа юм биш үү? Тэгэл өвөө аавынхаа үргэлжлэл нөгөө мэрэгжлийн нүртэл өөрөө өвлөөд аваад явцсан. Хүрсэн цолонд нь өөрөө ингээд очсон. Дээрээс нь ингээд одоо тий одоо аавынхаа гоё өвөөгөө өвгдээцийнхаа адууг ингээд цусын таслахгүй ингээд авч явж гин гэдэг чинь бас л огшмоор бас гоё мэдрэмж байна. Мундаг байна даваа. Баяр хүргэе. За баярлаа. Нөгөө манай өвөөгийн тамга байдаг байхгүй юу? Нөгөө дотроо сартаа дээрээ нартаа дормон тамга гэж. Тэгээ одоо тэгээд Төв аймгийн болохоор Чойнжин тамга мамаг гэж ярьдаг. Тэгээд манай аав ч өөр авир мэд гэж нэртэй юм баггүй. Тэгээд нөгөө өөрийнхөө нэрний ихний үсгээр аав үсгээр өөрийнхөө адаг тамгалдаг гэсэн баггүй. Одоо тэр нөгөө уламжлал болсон тамгаасаа жоохон өөрчлөөд. Тэгээ би бас нөгөө нэг яг нөгөө өвөөгийнхөө тамгыг ер нь үргэлжлүүлээд явсан дээр юм байна гэж бодод. Би бас яг тэр тухайд өвөөгийнхөө тэр нар сартаа Чойнж тамгыг дормон тамгыг бас нэг хийлгээд дарж утсан байхгүй. Тэгээд манай адуун дотор ч нөгөө баха аав үсгэн тамгатай адуунууд байсан. 21 онд би нэг бас нэг хитэ адуун дорногоор гүйлгэж мүлгэж алдаа. Тэгээ араас нь ирэл мэрэлд явж байгаад би адуугаа дандаа тэр нөгөө аав үсгэн тамгаар олж ирсэн байхгүй. Тэгээ нөгөө нэг одоо бичиг үсэг мэдхгүй хүн аав үсэг хараад аав үсгийг мэдэн штэ тий. Тийм тэгэхээр ерөөсөө тэгээд би ер нь тэгээд нөгөө аавынхаа дарж ирсэн тамгыг үргэлжлүүлээ явсан дээр юм байна. Тэгээ нөгөө хийсэн тамгаа болоод зүгээр нөгөө аавынхаа аав үсгэн тамгаа одоолт дарж. Энэ амьд тийм 8 сарын 8-нд нөгөө бас нөгөө унага тамгалах гэж. Тэр унагны тамганы баяр хийд юм биш. Тэр ч дэстэй амьдралтай явж үзээгүй шүү дээ. Би тэгэж одоод үзье явъя гэсэн чинь амар хол. Манайх амар хол 10 цаг давхдаг байхгүй. Тийм нэг 680-аад км Доронтой аймгийн цагаан уус. Доронт ч тав зайтай л да тий. Гоё шүү дээ. Сайхан халиурсан л битэг байт юм да. Би тэгтээ одоо ингээс сонирхолтой юм. Юу ч хийхгүй байх юм сонирхолтой. Би нэг амар гоё юм ярих уу? За баяр таа.